За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн бичлэг маань үе мөч халаалт. Энэ нь ямар ач холбогдолтой вэ гэхээр таныг ямар нэгэн бэртэл гэмтлээс өршлөн сэргийлж хамгаалахад тус болно гэсэн үг. За, ингээд үе мөчөө халаацгаая. Эхлээд толгойноос эхэлнэ. За, толгойгоо эргүүллээ. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө тийшээ 1 2 3 4 5 6 7 8. За, толгойгоо хажуу тийш нь дарлаа. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө тийшээ 1 2 3 4 5 6 7 8. За, толгойнхоо дээрээс дарлаа. 1 2 3 4 5 6 7 8. За, эрүүнээсээ дээшээ нэ дарлаа. 1 2 3 4 5 6 7 8. За, одоо гарын сарвуу хэсгийг хэрхэн халаах вэ гэдгийг үзүүлье. 1 2 3 4 5 6 7 8. Эндээс дарлаа. 1 2 3 4 5 6 7 8. Ийшээ нэ дарлаа. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө талдаа 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. За, эргүүллээ. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө талдаа 1 2 3 4 5 6 7 8. За, одоо тохойгоо халаа. Одоо тохойгоо болонгуут эндээс 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө тийшээ 1 2 3 4 5 6 7 8. За, одоо энэ мөр хэсгээ халаа. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө тал руугаа 1 2 3 4 5 6 7 8. За, хоёр мөрөө сөөжлөөд 1 2 3 4. Нөгөө тал руугаа 1 2 3 4. За, ингэж энэ ингэж бас халаа. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө талдаа 1 2 3 4 5 6 7 8. За, одоо цээжин хэсгээ халаацгаая. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө тийшээ 1 2 3 4 5 6 7 8. За, одоо ташаан хэсэг. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө тийшээ 1 2 3 4 5 6 7 8. За, одоо өвдгөө халаацгаая. 1 2 3 4 5 6 7 8. За, одоо хөлөө салгалаа. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө тийшээ 1 2 3 4 5 6 7 8. За, өвдгөө ингээд халаацсан. За, өвдгөө нийлүүлээд. 1 2 3 4, нөгөө тийшээ 5 6 7 8. За, ингэж халаах нь. За, одоо хөлийн шагай хэсгийг халаана. За, та бүхэнд харуулахын тулд ингэж чинь. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө төлөө ингэ харцгаа, тий. 1 2 3 4 5 6 7 8. За, мөн эргүүлж халаана. Эндээс 1 2 3 4 5 6 7 8. За, энэ бүхийг харуулъя. 1 2 3 4 5 6 7 8. За. А мөн энэ нэг хөлнийхөө урдуур тавиад дарлаа. Энэ нөгөө хөлнийхөө шилбээр дарж өгнө. 1 2 3 4 5 6 7 8. За, нөгөө хөлдөө 1 2 3 4 5 6 7 8. За, ингэснээрээ таны шагайг халааж өгч байна. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө хөлдөө 1 2 3 4 5 6 7 8. За, 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө хөлдөө 1 2 3 4 5 6 7 8. За, одоо хөлөө ингэж тавилаа. Энэ ташаан дээрээ дарж хэрэгтэй. 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө талдаа 1 2 3 4 5 6 7 8. За, одоо хажуу тал руугаа 1 2 3 4 5 6 7 8. Нөгөө тал руугаа 1 2 3 4 5 6 7 8. За, ингээд үе мөч халаалтын хэсэг маань дуусч байна. Дараагийнхаа бичлэгээр уулзацгаая. Түр баяртай.